шинэлэг, гайхалтай, үнэхээр шинжилэл хийж чадсан Magic Store 24 цагийн бодлогочгүй дэлгүүр. Намайг Дав хүн Бүжин гэдэг 96 онд Ховд аймагт төрсөн. Тэгээ багш мэрэгчлээ. Манай нөхөр болохоор өшөөдийн уурхай том машин барьдаг жолооч мэрэгчлээ. Бид хоёр доо дөрөвтэй гээд цэцэрлэгийн насны 2 хүүтэй. Ял хүүхдээ хүний хувьд бол ажлын байрны албац айгүй хэцүү байдаг. Нөхөртэй хоёр одоо өөрсдөө ачаал бага өгөхөөр ахаад ингээд ажлынхаа хажуугаар нэмэлт орлого олж болох ямар ийм гаргалгаа байна гэж хайж явж агаад хамгийн анх нэг рофтон машин сонирхож исэн. Тэгээд тэрийгээ сонирхох явцдаа Magic Tech гэдэг компани байдаг шүү гэдэг мэдээллийг олж авч исэн. Тэгээ 12 сард хамгийн анх хайж олоод холбогдож мэдээллийг нь аваад тэгээд 1 сараас эхлээд ингээд гадруудаа хайгаад зөвшөөрлөө аваад тэгээ буцаж холбогдоод одоо ингээд 4 сар гэдэг чинь ойр цагаар 4-5 сар орчим судалж хийж орж ирсэн. Байршлын тал дээр бол ер нь орон нутагт бол 24 цаг ажиллах газар ер нь бол огт байдгүй юм билээ. Судлаа явсан чинь тэгээд аль болгол урт цагийн хуваараар ажиллах байрлалуудыг өсөлт өгөөд зөвшөөрүүлж чадсандаа ер нь байрт байгаа. Баярлалаа. Ийсэхаа санаачиж ингэж хүмүүсийг хүртэл болгож байгаа юм чинь энэс улам их амжилт хүсье. Баярлалаа. Өөртөө үйлчлэх машин одоогийн хэмжээгээр ховдод байхгүй байгаа. Анхдагч болж байгаа. 5 ширхэг захиалга болсон шалтгаан гэх юм бол хамгийн нэгдүгээрт нь түрээсээсэн түрээсийг хямдруулах, нэгээр түрээсээснээс олон нэг түрээсээс нь илүү хямд тусч исэн. Хоёрдугаар нааша авч ирэх нөгөө маань хотоос ховд руу 1500 км зайтай болохоор авч ирэх зардал маань өндөр болж ирсэн нэгээр нь авч ирэх. Нэгэнтээ авч ирж байгаа гэхэд олноор нь авсан. Нааша гарч ирэхэд зардал нь гэх юм бол эрх тээврийн зардал тэгээд унааны зардал эндээ ахиад түрээсээ дүүлэн машины өөрийн түрээс гэсэн зардлууд орж байгаа. Олон газар санал өгснөөс зарим газар нь байршлын хувьд нөгөө зай талбайны хувьд болохгүйсэн. Тэгээд дуртай хөвдийн зөвшөөрсөн газрууч байгаа. Бүтээгдэхүүний хувьд болохоор олон төрлийн сонголтоо ялангуяа хуурай материал дээр олон газар байсан. Адилхан төстөө тэн дотроос Magic Tech-ийг хамгийн дэвжүүлгийг сонгосон байна. Засаг даргын хамгаалын газар, захиргаа, тэгээд спортын ордон, их буян худалдааны төв, Тэг 123 дугаар анги, цэргийн анги гэсэн 5 байрал дээр одоогийн байлаа тавьсан. Нэгдүгээр хамгийн одоо зуны үйлрэл болохоор хүүтэн байлгах үүднээс ус ундаа, энерги ундаа зэрэг хүүтэн байх боломжтой бүтээгдэхүүнүүдийг барьжуулсан байгаа. Дээрээс нь амттан төрлөөс оруулж өгсөн байгаа. Ховдод байхгүй яг 2 газрын яг ялбасны гэрээ толцсон байгаа одоогийн байдлаар. Цаашдаа болохоор аль болох өсвөр үеийнхэн зориулсан эрэл ихтэй бүтээгдэхүүнүүдийг оруулж ирэх зорж байгаа. Одоогийн байдлаар шинэлэг болгоор эхний ээлжиндээ яг зөвлөж авах нь мэдгүй байна. Гэхдээ одоо ер нь бол хүмүүс аль болох хурдан шуурхай автомат юм сонирхдаг болчихсон болохоор сайн хүлээж авах гэж байна.